ТВ-с телевиз таны телевиз. Монголын үндэсний топ 5 телевизийн нэг болох ТВ-с телевиз нь үүсгэн байгуулагдсан цагаас өнөөдрийг хүртэл мэдээллийн салбарт тэргүүлэгч байр сууриа хадгалж, цаг үеийн шинэлэг санаа, дэвшилтэт технологи, мэдээллийн шинэ агуулга, нэвтрүүлгийн хэлбэр зэргийг тогтмол нэвтрүүлж манлайлсаар ирлээ. Монголын телевизийн түүхэнд анхны гэсэн тодтголтой олон нэвтрүүлэг, үйл явдлын сурвалжлага, спортын уралдаан тэмцээнүүдийг үзэгчдэд хүргэж, улс орон даяар нэвтрүүлгийн шинэ стандартыг тогтоон ажиллаж байна. Түүнчлэн Монголд анхудаа хиймэл дагуулын Easy Fly Sat технологи ашиглан төв хоорондын шууд дамжуулалт хийх, 24 цагийн шөнийн эфиртэй телевиз байгуулах, 21 аймгийг хамарсан инфо сүлжээний сурвалжлагчдын баг ажилуулах зэрэг олон шинэлэг санаачлагыг хэрэгжүүлж, хөдөө орон нутгийн мэдээллийг төрд байгууллага олон нийтэд найдвартай хүргэсээр байна. 2024 болон 2025 онуудад Монголын телевизийн салбарт хиймэл оюун ухааныг ашиглах, хиймэл оюун ухаанаар бүтсэн хөтлөгч ажилуулах зэрэгт манлайл үзүүлэн ажилласан байна. 2025 оны ололт амжилтын тойм медиа хэрэглээний судалгааны үзүүлэлт. MMCG компани 2024 оны монголчуудын медиа хэрэглээ амьдралын хэм маягийн судалгаагаар ТВ-с телевиз нь үндэсний хэмжээний үзүүлэлтээр топ 5 телевизийн нэгээр тогтогдсон билээ. Тодорхойлбол үндэсний хэмжээнд хамгийн үзэгч ихтэй телевизийн жагсаалтанд аман хөзөгдөжээ. Хиймэл оюун ухаан AI-ийн хөгжүүлэлт. ТВ-с телевиз нь хиймэл оюун ухааны технологиг медиа салбарт нэвтрүүлэх чиглэлд онцгой анхааран ажиллаж байна. Үүнд AI чиглэлээр мэргэжилтэн бэлтгэх, сургах, хөгжүүлэх, олон улсын туршлага нэвтрүүлэх, мэргэжсэн баг хамт олонтой хамтран ажиллах зорилтын хүрээнд Bollersoft компани, Chimega Systems, Egune оюун компанитай хамтын ажиллагаа үргэлжлүүллээ. Үүний үр дүнд Монголын анхны AI цаг агаарын мэдээний хөтлөгч Мандухай нэртэй хиймэл оюун ухаанаар бүтээсэн цаг агаарын хөтлөгчийн тусламжтайгаар байнга тогтмол цаг агаарын мэдээллийг өдөр тутамд телевизийн эфирээрээ дамжуулан хүргэж байна. Мандухай хөтлөгч нь Монгол дүр төрх, Монгол эмэгтэй хэм маягийг хадгалсан үзэгчдийн танил болсон хөтлөгч болжээ. Монголын анхны AI буюу хиймэл оюун ухаанаар бүтсэн мэдээний гадаад зүрхтэй монгол хэлтэй хөтлөгчийг ажилуулж эхлүүлээд байна. Тус хөтлөгч нь 7 хоног бүрийн нэг өдөр 3-5 мэдээг хөтлөн үзэгчдэд хүргэдэг юм а. AI Talk ярилцлагын нэвтрүүлэг. Энэхүү ярилцлага нь хиймэл оюун ухаан дээр суурилсан өгөгдсөн дата өгөгдлийн тусламжтайгаар зочинтой ярилцдаг. Тодруулах юм бол хиймэл оюун ухааны тусламжтайгаар тухайн зочны цахим сүлжээнд яригдсан сэдвийн хүрээнд асуулт боловсруулан асууж хариултыг авдаг онцлогтой. Нэг үгээр хэлбэл тухайн зочны судалгааг хиймэл оюун ухаанаар гүйцэтгэдэг гэсэн үг юм а. Шууд дамжуулалтууд. ТВ-с телевизийн уран бүтээлчд нь шууд дамжуулалтын туршлага, арга барилаараа манлайлан ажиллаж байна. Өндөр дээд хэмжээний айлчлал, хурал цуглаан гэх мэт албан ёсны бүхий л үйл ажиллагаанаас шууд дамжуулалтыг тогтмол хийдэг. Тэр дундаа үндэсний тодтголтой хурдан морь, сур, бүх, шагаа болон өв соёлын бахархал болсон 93 наадмыг Монгол орны өнцөг булан бүрээс шууд дамжуулан хүргэдэг уламжлалтай. Улаанбаатар хотын шууд дамжуулалтууд 2025 оны тухай чөлөөт бүхийн улсын аварга шалгаруулах тэмцээн, жуда бүхийн улсын аварга шалгаруулах тэмцээн тус бүр 3 өдөр, боксийн улсын аварга шалгаруулах тэмцээнийг 5 өдөр, дартсын улсын аварга шалгаруулах тэмцээн, холимог тулааны улсын аварга шалгаруулах тэмцээн, мөн жудагийн топ 6 тэмцээн, чөлөөт жудагийн үндэсний бүхийн халз барилдааныг тус тус шууд дамжуулан нийт 84 цагийн 5040 минутын шууд дамжуулалтыг хийсэн байна. Үндэсний баяр наадмын шууд дамжуулалтын үеэр ТВ-с телевиз нь хамгийн өндөр үзэлттэй телевизээр шалгарсан бөгөөд үндэсний бүхийн 5-ын давааны Facebook үзэлтээр ТВ-с телевиз 26300, Монгол телевиз 3600, NTV 2600, үндэсний ТВ 1100 үзэлттэй байсныг судалгаа харуулж байна. Орон нутгийн шууд дамжуулалтууд. 2025 оны эхнээс Өмнө Говь, Дорнод, Хинтэй, Завхан, Дархан, Булган аймагуудаас үндэсний бүхийн барилдааныг шууд дамжуулсан бол 7 дугаар сарын 13-наас 8 сарын 3-ны хооронд хөдөө орон нутагт Булган аймгийн Баян агт сумын 100 жилийн ой, Архангай аймгийн Эрдэнэ мандал сумын 100 жилийн ой, Увс аймгийн 100 жилийн ой түүхэн арга хэмжээ, Баян хонгор аймагт болсон Монгол улсын Арслан Батмагна хүндэтгэлийн наадмын арга хэмжээг тус дамжуулан ажиллалаа.
нийт 5,000 гаруй км замыг туулж 200 гаруй цаг буюу 12,000 минутын шууд дамжуулалтыг амжилттай хийсэн байна. Олон улсын тэмцээний шууд дамжуулалтууд 2025 оны 7 дугаар сарын 31-ээс 8 дугаар сарны 2-ны өдрүүдэд Архангай аймагт зохион байгуулагдсан дэлхийн 33 орны 374 тамирчин оролцсон Mass Wrestling буюу модон барилдааны дэлхийн аврах шалгаруулах тэмцээнийг шууд дамжуулж Оросын албаны улсын МИР телевизэд дүрсийг нийлүүлэн амжилттай хамтран ажиллалаа. Дэлхийн 31 орны 280 гаруй тамирчид оролцсон Кураж бүхийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнийг 3 өдрийн турш Монголын үндэсний бүхийн өргөнөөс шууд дамжуулан ажиллалаа. Нийт 42 цаг буюу 2520 минутын шууд дамжуулжээ. 2025 онд зөвхөн шууд дамжуулалтаар нийт 326 цаг буюу 19560 минутын нэвтрүүлгийг бэлтгэж үзэгч олондоо хүргэн ажилласан байна. Монгол улсын хууль дүрэн болон харилцаа холбооны зохицуулах хороноос баталсан телевизээр нэвтрүүлэх зар сурталчилгааны зохицуултын журмыг үйл ажиллагаанд мөрдлөг болгон хэрэгжүүлж 2025 онд зөрчилгүй ажилласан баярт мэдээтэй үдэж байна. TVS телевизийн Nomad Pictures-тай хамтран цор ганц адал явдал трейлер төрлийн олон ангит киног хийж үзэгч олондоо хүргэн ажиллалаа. 2025 оны 12 дугаар сард Шведийн хаант улсад зохион байгуулагдах Европын 16 улсын 400 гаруй монголчууд оролцох Шаган Арваны тойром наадмыг Европ TVS телевиз шууд дамжуулан үзүүлэх бэлтгэл ажлаа ханган ажиллаж байна.